Yes, I have to. За сайн байна уу сэтгэлчтэй, үзэгчтэй. За тэгээ өнөөдөр манай ажилтай цэнц газар олон нийтийн зөвлөлийн байгуулагдсанаас хойш 10 дахь хурал байна өнөөдөр гэж. За бидний хурлын өнөөдрийн өгөгдсөн одоо гол яригдсан зүйл бол энэ ажилтай цэнц газрын хугацаанд дуусан дараагийн асуудал тавигдж байгаа. Тэгээ энэ дараа бол одоо айлгуучдыг Монголын авилгалаар амьсгалдаг тэр хүмүүсийг хамгаалсан сүүлчийн найдвар байсан юм уу гэдэг ийм сэтгэл төрхөөс асуулт өрнөж байна. За, ажилтай тэмцэх газрын дараа сайн ч ажилласан бай, муу ч ажилласан бай, хуйлд заасан хугацаа дууссан. Тэр Монгол улс бол хуулийн дагуу амьдардаг ийм орн. Тэр нэг л хуулийн хугацаа дууссан бол дараагийн одоо асуулт яригдах нь хууль ёсны учраас энийг огцруулах гэж, солих гэж, улс төрийн агуулгын зөвд явуулж гэсэн ийм буруу ташаа мэдээлэл бол өнөөдөр салсан зогсохтой. Ингэж явуулын оронд хинч байсан хугацаа дууссан асуудал бол хөндөгдөх байсан гэдгийг манай сэтгүүлчд бас анхаартаас цааш нэвтрүүлэх байхаа гэж би найдаж байна. За, авилгалт тэмцэх газар гэдэг бол Монголын авилгалчдад гიშгэх газар өгөхгүй, тэдэнд амжилт боломж өгөхгүй байх ёстой тийм тусгай газар байсан. Гэтэл одоо Монгол улсын авилгын амжилт бидгсэн хүмүүс бол зөвхөн дотооддоо биш, гадаадынхантай хүртэл нийлж юу ч хийхээс буцахгүй ийм байдал төрсэн байна. За, энэний нэг тод илэрэл юу вэ гэхээр 2015 оны 8-р сарын 15-ны өдөр огцорчсон Алтайн сайдыг Transbrios International байгууллагаас авилгалтаа тэмцэх газрыг татан бол хуулийн санаачлал гаргасан гэж гүжигдэж байсан. Одоо 3 жилийн дараа сая өнгөрсөн 4 сарын 27-нд хугацаанд дуусан авилгалтаа тэмцэх газрын даргын асуудлыг ярьсан Монгол улсын ерөнхийлөгч рүү бас халдж байна. Тэгэхээр энэ Transbrios International гэдэг байгууллага өөрөө дэлхийн тахныг авилгалаас аврах гэсэн ийм байгууллага гэж бид нар хардаг. А одоогийн энэ гаргасан хоёр үйлдэлээр тусаар тогтносон улс руу халддаг. Тэр улсын төрийн өндөр албан тушаалтнууд гаргасан шийдвэр эгдүүцдэг. Ийм байгууллага бол хувирсан юм биш үсттэй гэдэг ийм анхаарлыг бол татчихээн. За, одоо авилгалтаа тэмцэх газар дарга солигдох, хуцаа солигдсон. За, авилгалтаа тэмцэхийн тулд авилгын гэрч хохирчныг хамгаалцтай залг гаргасан Монгол улсын ерөнхийлөгчд мэдэгдлөө өгсөн энэ мэдээ бол одоо тасагдсан байгаа. Эсвэргээр одоо авилгалын хүчийг сурлуулж байгаа, хүчин чармаалтыг бууруулж байгаа. Тэр үтгээр авилгалтаа тэмцэх газарт аюул санал одоо учирч जैन, аюулд өртөж जैन гэсэн ийм нэгтэйгээр ийм сүржин мэдгдлийг бол хийсэн байгаа. Энэ бол эдгээрт Монгол улс тусаа тогтсон Монгол улсыг доромжилж байна. Хоёрдугаар Монголын ард түмний одоо сонголтоор гарсан Монгол улсын ерөнхийлөгчийн нэр төрд халдж байна. Өмнө нь бол Алтай сайдын нэр төрд халдсан байгаа. Ийм учраас бид нэр Transbrios International байгуулах яагаад Монгол улсад удаадараа ийм мэдгэлийг ирүүлэх болвоо. Цаад учир шалтгаан юу байна гэдэг асуудлаар олон нийтийн зөвлөс энэ байгууллагт бид нэг албан ёсны зарчилчих ийм шийдвэр гаргасныг бас мэдэгдэжээ. За, хизээ Монголын авилгалтаа тэмцэх газарт аюул учирсан юм бэ гэвэл авилгалтаа тэмцэх газар дөнгөж байгуулагдаад тун удаагүй байхдаа тэр жилдээ 2007 оны 10 сард Австралид болсон олон улсын хурлын анхны авилгалтаа тэмцэх газрын дараа дангаас руу гэж хуйвсан. Энэ хүн тэр хурлаас амьд эргэж ирээгүй. Гур хоёр нүдээ хуулаа шарилн Монголд иржсэн. Монгол улс шарилн ирээгүй байхад Монголын одоо шүүгийн шинжилгээний үндэсний хүрээлэн энэ хүний шарилгыг үзээгүй байж эмчилгээний дүн шинжилгээ гаргаж ирсэн юм ноцтой юм байгаа. Энэ мартагдаагүй 11 жилийн өмнө бол. Жинхэнэ авилгалтаа тэмцэх газарт жинхэнэ аюул учирсан тэр цаг үед энэ л мөч байсан. Энэ Transbrios International байгууллага дугаар ямар ч байж өөрө илэрхийлээ. Тэгсэн мөртлөө өнөөдөр ажлаа муу хийж байгаа. Ашиг сонирхлын зөрчилтөө авилгалт өртгөл маш ойрхон ер нь өртцөн байх боломжтой. Тэгээ хууль засаа хугацаанд дуусан даргын асуудлыг Монголын дотоод асуудал ингэж оруулах нь маш анхаарал татаж байгаа. Тэгэхээр бид юу хамжин гэхээр
Монгол улсын байгалийн баялаг руу шуулсан гадаадын аялагчид, дотоодын аялагчид үсээ хуургаад өгсөн нэгдэд тусгаар тогтсон Монгол улс руу хандж яа гэж ингэж харж байгаа. Тийм учраас бид нар энэ дээр гол анхаарлаа тавьж байгаа. За, манай Монгол улсад энэ Transparency International байгууллага салбар байдаг. Энэ байгууллагыг одоо удирдах хүн энэ төр од гэж хүн байгаа. Энэ хүн бол манай олон нийтийн зөвлөлийн өмнөх олон нийтийн зөвлөлийн дарга байсан хүн. Одоо Монгол энэ хүн удирдах байгаа. Тэгэхээр энэ Монгол дахь Transparency International байгууллага салбар тэр ерөнхий том Transparency International байгууллага салбарт худлаа мэдээл өгсөн байх. Ташаа мэдээл өгсөн байх. Санаатайгаар зориудаар юм буруу ойлголт өгсөн байх гэж бид нар хардж байгаа юм. Тийм учраас энэ нарийн бичиг одоо энэ зарчмыг өөрөө бичсэн юм уу? Бичсэн бол мэдээл хинээс авч бичсэн юм. Бичлэгтээ яагаад тусгаар татсан Монгол улсын төрийн өндөр албан тушаалтайг ингэж гүжирдэж, гүтгэж, нэр төрийн гутааж хийж байгаа ажлын заавал ингэж мушхан гоолж байгаа гэдэг асуулт гарч ирж байгаа юм. Тийм учраас бид нар энэ анхааралтай харж байгаа. За, манай олон нийтийн зөвлөл өнгөрсөн онд бас энэ Transparency International байгууллагатай уулзсан яг өөрсдөө ажлын зааланд уулзж байгаа зург нь энэ байна. За, аялалтай тэнцэх газараас 3 сард Улаанбаатар төмөр замын дарга живжид нэмэ. Зочид тээврийн нэгтлэлийн дарга төмөр хотод над яллагтчаар татсанлаа хөрвүүлсэн гэж хэлжээ. Та бүхэн энэ хэвлийн урд суудгаж энэ хутлаа байна. Яллагтчаар татаагүй байна. За, бид нар энэ асуудлаар энэ яллагтчаар татсан мэдээлэл өгөөч гэхэд аялалтай тэнцэх газрын дарга Идэрцэг гэдэг хүн хаан дээр оролцогч шишээ. Мөрдөн шалах хэлцээнд дарга. Хаан дээр оролцогч биш гэсэн. Тэгээ одоо энэ яллагтчаар тасцсангүй хаа юм гэсэн. Нийслэлийн прокурор бид саналаа өргөлсөн байгаад гаднаас илэрхийлсэн. Гэтэл нийслэлийн прокурор төр очоод за энэний яллагтчаар тасцсан тогтоолыг авах хэд үгүй ээ яллагтчаар татаагүй. Бид нар аялалтай тэнцэх газар руу буцаасан байгаа. Яагаад гэвэл маш их дутуу байгаа. Материал уу. Ингээд замын хоёр тал одоо энэ замын цаг нийслэлийн прокурор байна шүү дээ тийм ээ. Наадтай наадтай тэнцэх. Ингээд хоёр байгууллагын хооронд худлаа явж хэлж байна. Итри яллагтчаар татаагүй сэтгүүлчтэй. Энэ худлаа байна шүү. Энэ хүмүүсийн толгой хилээд энэ хүмүүс ажиллаа хийгээд явж байна. Өшөө аюулгүй эхлэлсэн хүмүүсийг зоодоод явж байгаа. Зорчиг тээврийн нэгдлийн даргын төмөр батар гэж энэ залуу өөрсдөө орон дараа төр батыг зодчиход явж байгаа шүү. Ирүүл мен дээр нь хохроочод байж. Инхээр аюултай тэнцэх газар өөрөө аюулгүйчдийг өөвшүүлдэг ийм газар болчихжээ. Нэг нотлогоо нэг ганц баримт нэг шүү зөвхөн. За, Монгол улсын ерөнхий сайд байсан Санжин Баярыг барьж хорьсон гэсэн энэ олон нийтэд цацагдсан. За, яг яаж барьж хорьж байгаа талаар ямар нэгэн мэдээ зураг хөрөг болоод нийтийн хэмжээр гараагүй. Ийм учраас хөдөө орон нутгаас ард иргэд бол манай олон нийтийн зөвлөлд маш их шаардлага тавьсан. Энэ баяр гэдэг хүн баримтлагдсан үн юм уу? Итгэхгүй байна. Энийг та нар хянч өгөөч гэдэг ийм шаардлага тавьсан. Ийм учраас бид нар нийслэлийн прокуратурад хүсэл гаргасан. Олон төрөөс ийм шаардлага ирж байна. Энэ итгэл үнэмшлийг яаж төрүүлэх вэ гэж. Ингээд нийслэлийн прокуратурад 461-т очиж энэ баяр гэдэг хүний одоо баримтлагдсангүй бид нар бүртгэл дээрээс нь харах юм. Ирэх олж авсан. Тийм учраас 461-т очиж бид нар энэ хүний бүртгэлийг харсан. Хизээ баримтлагдсан. Шүүхэр хизээ одоо энэ сунгасан. Одоо 4 сарын 20-с энэ бол 461-20 ангийнхаа эмнэлэг хийж байгаа юм байна лээ. За, ингээд бид нар бүртгэлийг харсан. Тийм учраас бид нар одоо баяр гэдэг хүмүүс 461-д хоригдчих байна гэж үзэж байгаа. Манай олон нийтийн зөвлөс. Энийг одоо манай ард түмэн бүр ингэж шалгаад хэлж өгөөрэй гэсэн учраас бид энийг хэлж байгаамаа. За, авилгатай тэнцэх газар ард түмэнд хоомоо одоо хүртэл үзүүлэхгүй нөөж байгаа. Уг нь авилгын эсрэг хуулийн 14-р зүйлээд хоомоо эдгэр хамгийн дөрөв бид нар ийм минкийн цагаан тагтаа шиг ийм цэвэр цонглох шүү. Авилгачтайс бид нар ерөөс гар хөлөө дөрөөгүй шүү. Өргөсөн тангарахта үнэн ч яваа шүү. Авилгачд бид нар хатгарахч байгаа шүү гэдгээ харуулах гол багж болоод хоом байсан. Гэтэл авилгатай тэнцэх газар хоомоо ерөөсө гаргаж тавиагүй. Тийм учраас бид нар улсын хурлын хууль зүйн байнгын хамт хүсэл тавьсан. Энэ автаа гэж өөрөө хоомоо гаргахгүй байна гэдэг. Тэгээд одоо энэ хоомоо үзүүлээ гэдэг энэ хууль зүйн байнгын хорооны бичиг 4 сарын 18-нд авилгатай тэнцэх газарт ирсэн. Өнөөдөр ч хоомоо гаргаагүй нөөж байгаа. Өнөөдөр ч нөөж байгаа. Гэтэл бидэд ямар мэдээл ирдгүү? Авилгатай тэнцэх газрын нэг мөрдөн байцаарч гэхдээ бүхэл бүтэн том хотгонтой байна гэдэг мэдээл бидэд байгаа гэж байгаа. Тэгээд энэ хоомоо нөөж байгаа учраас энэ үнэн байх магадлалтай гэж бид харж байгаа. За, энэ улсын хурлын дарга Мэгэн Бэнкерт гэдэг хүн би ямар ч бизнесгүй гэдгийг болоод хэлсэн байгаа. Тэгээ энэ хүний хоон бол одоо 3 тэрбум гарчад байгаа. Тэгээ энэ 3 тэрбум яаж өссөн гэж шалгаад өгөөч гэж асуулт тавьсан. Одоо ч шалгаагүй. Атагаа айж байгаа.
өөрөө шомоо гаргаж тавьдаггүй, өрөөлийн хоомыг хөөж үсэж шалгаж чаддаггүй. Ийм үхэд адгийн хүн айлгадаг ийм байдал болсон байна. Тэгсэн мөртлөө бид нар хамгийн өндөр татварыг төлж байгаа. Тийм ээ, хамгийн өндөр татварыг төлж бидний татраас хамгийн ихээр санхүүж байгаа газар алхтаа тэнцэх газар. За, ингэ улсын хурлын дарга 200 саяар Улаанбаатар хотын төвд байгаа барилгын сайх асуудлыг намбрыг байр гэдэг ярьж орж ирсэн гэдгийг бол тэр Монгол Улсын ерөнхийлөгч инкер одоо олон нийтийн телевизээр Монголын хувьд хэлсэн байгаа. Энэ асуудлаар Иргэн Батцуур гэдэг хүн гомд гаргасан. Шалгаж өгөөч. Энэ бол авилгал байна гэдгийг. За, нийслэлийн прокурор шалгах боломжгүй. Хоо хэн хугацаа дууссаа гэсэн асуудал тавьсан. За, энэ нийслэлийн прокурор дээр тавьсан асуудлыг давж заадаж ерөнхий прокурор энэ Батцуур гэж иргэн гомд гаргаад одоо сая 5 сарын 1-ний өдөр гомдлын дагуу хамгийн шийдвэрлэж мөрдөн шалгах үйл ажиллагаа хийх гэж нийслэлийн прокурор албан бичиг ирсэн байна. Тэгэхээр одоо улсын хурлын дарга хэрэг үүсгэдэг шалгагдаж эхэлсэн гэсэн үг ээ. За, Монгол улсад авилгын одоо гэрч хохирогч мэдээлэгчийг хамгаалах жил болгон зарласан Монгол улсын ерөнхийлөгч зарлал гаргасан байна. За, тэгвэл гэрч хохирогчийн асуудлаар Монгол ямар ямар хууль өгдөг үл мэдээж үндсэн үйл байгаа. Мэдээж одоо авилгын эсрэг конвенц, хүний эрхийн олон конвенцүүд бий. Тэгээд одоо авилгын эсрэг хуулийн дээр бол хоёр заалт байдаг. Гэрч хохирогчийг яаж хамгаалах вэ гэж. За, энэ гэрч хохирогчийг хамгаалах тухай хууль гэж хууль гараад 5 жил болж байгаа. Энэ хуулийн дээр яг бидний үздэг гадаадын кино шиг нүрээ хувиргаж, бичиг баримтаан сольж, гэрээн сольж, тусгай багцтай явж хамгаалтанд байх ийм сайхан хуультай. Энэ хууль 5 жил болохдоо хэрэгжсэнгүй. Монгол улсын цагдаа мөрдөг халуун цагнуул ерөнхий газар авилтаа цэнц газрын дэргэд яг өөр өөрхөө чиглэлээр гэрч хохирогчийг хамгаалах тусгай нэгж ажиллах ёстой энэ хуулиар. Одоогийн байдлаар зөвхөн цагдаагийн ерөнхий газрын дэргэдэл гэрч хохирогчийг хамгаалах хилтэс ажилтны байна. Бид өчигдөр энэ хилтэстэй холбоосоор уулзалт хийсэн. Энэ бидний өчигдрийн хийсэн уулзалт. За, энэ хилтэс бол дөнгөж 16 онд байгуулагдсан юм байна. 200 жил болж байгаа юм байна. А, нэг ноцтой ноотой юм нь юу гэхээр энэ хилтэс цагдаагийн ерөнхий газрын шууд удирдлагуудаар явагдав. Тэр утгаараа бас гэрч хохирогчийг бүрэн хамгаална гэдэг бас өөрөө асуудалтай тийм ээ. За, 2005 онд засгийн газрын тогтоол гарсан байна. 344 тогтоол. Энэ ямар тогтоол үг гэхээр Монгол улсын гэрч хохирогчийг хамгаалах түүнд тусалцаа үзүүлэх үндэсний хөтөлбөр байна. Монгол үндэсний хөтөлбөргүй нэг шалга. Энэ үндэсний хөтөлбөрийг хэн ч мэддэггүй юм байна. Тийм учраас бид өнөөдөр эхлээд энэ үндэсний хөтөлбөрийг бас сурталчлах мэдээлэх ажлыг манай олон нийтийн зүйл бас давхар хийнэ. За, энэ үндэсний хөтөлбөр одоо 18 онд 1-р шатан дуусч байгаа. 24 он хүртэл хэрэгжих үндэсний хөтөлбөртөө. 16-аас 18 онд 1-р шатан дуусчээ. Тэгсэн мөртлөө гэрч хохирогчийн асуудлаар бидний дунд сайн мэдээлэл хамгаалагдсан зүйл бий гэвэл бид тэр ихэнх нь байхгүй ч юм тийм ээ. За, яг хамгаалагдсан асуудал нэг 86 хүн байгаа юм байлээ. Өчигдрийн мэдээлэлээр бол түүнээс 12 нь одоо шүүгчлэр байт юм байлээ. Бусад нь одоо янз янзын гинтэр гэх. Гэхдээ бид өчигдрийн уулзалтаар авилга албан тушаалтны асуудлаар Монгол улсад хичнээн хохирогч, хичнээн гэрч байт юм бэ гэж асуусан ганцхан дор зодол одоогийн байдлаар бүртгэлтэй байгаа юм. Өөрөөр одоо авилгын асуудлаар бүртгэлтэй хүн байдгүй юм байна. За, Монгол улсад гэрч хохирогчийн одоо гинтэргийн хохирогчийг хууль усаар хохироосон бол нөхөн төлбөр олгодог ийм тусаа сантай. Одоогийн байдлаар энэ санд хэдэн төгрөг төлбөр төвлөрөөд байгаа юм. Хичнээн хүнд энэ сангаас хөрөнгө мөнгө олгоод байгаа гэдэг нь нууц байна. Тэгтээ гэрч хохирогчийн хамгаалалт газрын хэлцээ ихэнх тоо баримт бол онцгой нууц гэдэг амжилт байдаг юм байна. Тийм учраас бид нар одоо таамад хөрөлцөөтэй их сайн олон мэдээллийг бас авчиж өнөөдөр чадсангүй. За, энэ гэрч хохирогчийг хамгаалах газарт утсаар холбогдвол энэ гарч байгаа хоёр утас 24 цагаар ажилладаг юм байна. Тэнд хуульчин зөвлөгөө өгдөг юм байна. Сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг юм байна. Шаардлагатай одоо хамгаалалтуудыг чадлах хэрээр авдаг юм байна. 29 хүний бүрдүүлэмтэй хилцэс ажилладаг юм байна. А, бусад хилцүүдийг татан оролцуулах юм бас боломжтой байдаг юм байна. За, тэгээ бид нар өнөөдрийн хөвгийн хурлаар юу хэлж ийнэ гэхэл авилгата тэмцэх газрын даргын асуудал ямар ч байсан шинжлэх ухааны хуулийн хуцаалт уусан учраас энэ даргын асуудал бол
Монголын авилгалчдыг бас гадаадд байгаа Монголын авилгалчдаа хэлхээ холбоо тогтоосон тэр усуудын сүлжээний эцсийн найдвар байсан болов гэж бид ингэж харж байгаа юм. Тэгэхээр одоо дараагийн удаас бид нэр сэтгүүлчдийн дандаа дуудах маш хүнд байгаа. Та бүхэн маань дандаа ирээд бас хэцүү байгаа учраас олон нийтийн зөвлөлд ирсэн авилгалын шинжтэй тэр асууд гомдлуудаар бид нар тогтмол лайв хийгээд явна. Та бүхэн тэр лайвыг аваад бас хэвлэл мэдээлэлээр гаргаж явах юм одоо боломжтой болно гэдэг бид нар бас хэлхийг үсчээд ингээд сэтгүүлчдийн асуултанд хариулъя. За бид нар олон нийтийн зөвлөлд мөрдөн шалгах ажиллагаа хэрэг бүртгээлд гүйцэтгэх ажиллагаандар орж хэрэгуд байхгүй. Тийм учраас бид нар яг эдгээр ямар бүрэлдэхүүнтэй ямар зорилгоор ямар эрүүгийн хэрэг үүсгэж хэнийг мөрдөөд хэнийг гүйцэтгэх алга хийгээд шалгаад байгаа нь бид тодорхой мэдэхгүй байгаа. Гэхдээ үндсэн хуулийн цэцгийн гишүүн байснараа сугар гэдэг хүн гэмт хэрэгс одоо бултах тэнд оргоных боломжгүй юм. Яагаад гэхээр үндсэн хуулийн дээр хууль хяналтын өмнө хүн болгон тэгшигтэй гэсэн заалт байгаа шүү дээ. Тэгээ сургалыг бол одоо нэгэд хулгай хийсэн бол та үндсэн хуулийн дотор чадлага хараа зэрэг хуцаа дуустал наана оргонод нэмээ хулгайгаа хийгээ байжээ гэсэн ийм зарчим бол Монголд үйлчлэгдэггүй. Тийм учраас яагаад нүнийг татаад улсын бүрд өөрөө эрүүл сарвал бүрдэлтгүнтэй байсан бол суурын бүрийн эрхийг хоноггүйгээр татаад энэ хүнд эрүүг нь үсгээ шалгаад явах ёстой юм. Гэхдээ энийг хэрэгжүүлэх тийм хүсэлтэй хууль хяналтынхан байхгүй. Тэр бид мэдхгүй ч дээ нөгөө үсгээ ажил мэдхгүй учраас. За ууш асуу тавь хариулъя. За сэтгүүлчдээ та бүхний мэйл хаягууд өгсөөр бид нар энэ хурлаар явуулж байгаа презентацийг та нартай бүгдээр ингэж цаад явуулчихна. Очоо та бүхэн бас хэвлэл мэдээлэлээр ашиглахад хэрэгтэй байх гэж бид бодод. За асуулт өгөх сэтгүүлчдээ. Асуулт бол асуу тэ. За баярлалаа. А асуу асуу. За сүйд орж ирсэн уусуу дахиад нэмэл мэдээл авчаарай. За. Үнсэл би сайн сүйд орж ирсэн уусуу. Үнсэл би зүг мэдээ өөр. Энэ сонирхолтой хүн дарга болдог зарчим хаа байна? Ажил хийх цагт Монголын ардын үүрэг өгч ажил хийлгэж хариуцлага тооцдог болохоос сонирхолтой болгон дарга болгоно гэдэг нийгэмд амьдрал бид гарцуу шүү дээ. Би бол өөрийнхөө нэрийг огт өвшүүлээгүй. Харин энэ хүн ажил хийх боломжтой гэсэн найдвар үзүүлсэн ард иргэд бол миний мэр бүсүүлсэн ба. Өөрөг өгвөл өөрөө биелүүлнэ, өөрөг өгөхгүй бол би сайн дураа би дарга болно гэж явахгүй шүү дээ. За. Тэгээ тэгээ. За. За. Мэдээг авсан үү? Тэгээ шууд авч байгаа юм шиг.
За, яаж вэ? Бүгдиш. Орсон. Олмигийн зөвлөлтөөс дөнгөж сая цагийн асуудлаар мэдээлэл хэлгээд та бүхэн дэлгэрэнгүй мэдээлэл өргөх гэж байна. Та бүхний хувьд дөнгөж сая бас ямар мэдээлэл өгсөн тухай тодорхой. За. За тэгэхээр амьдтай цэнц газрын дарын өгсөн өгөөсөө сонгосод болсон. Энэ асуудлыг хүндэгдэд ирэхэд одоо гадаад төвтөдийн айлгалд өртгсөн хүмүүсийн бүлэгдүүд бол хүчтэй ажиллаж хэлж байна. Тэмцэрс өдөр нь альцтай цэнц газрын даргаыг солих нь өөрөө альцтай маш их сонирхож байгаа мэн гэсэн юм байна гэж байгаа. А тэр зундаа трансференс интернет гэж олон улсын байгууллага дэлхийн тахны альцтай анхаарал тавьдаг жил болгон тайлбар нэгж гаргадаг юм байна. Гэтэл тэр байгууллагаас одоо Монгол улсын ерөнхийлөгчид альцтай цэнц газарт аюул зам хийж гисэн юм. Одоо мэдээлэл ирсэн гэсэн мэдээ сацгачжээ. Тэгэхээр альцтай цэнц газрын дарга анхны дарга дангаас нь гэдэг нь одоос 10 жилийн өмнө Азуу улсын австралийн хурд суугаад эргэж шарилн ирсэн. Бүр нүднө хусаад ирсэн. Тэр үед бол үнэхээр ажилтай төмс газрын одоо бодит ажилтнад аюул учруулж ирсэн. Тэр үед энэ трансференс интернет автуур байгаад. Тэгсэн мөртлөө ажиллаараа маш муу байгаа. Өөрөө ажилт төрсөн дах магадлалтай, ашиг сонирхол өрчлөлтөө хувь засаа бүхэн тусан хүний асуудлыг Монгол улсын бүрэн эрхийнхээ өрөөнд одоо үргэлжлүүлж байсан. Энэ тухай холбоо дээр трансференс энэ асуудлыг хөндөж байгаа нь гадаадын ажилчд бас Монгол руу хатсан Монгол улсруу маань хатдах юм уу гэж бодлоо анхаарлаа харж байна. Тиймээс олон нийтийн бичлэгүүд дээр трансферс интернет гэдэг ямар утгаас юм бэ гэдэг та. Үнсний үг гэдэг гарч тавьж байна. А бид бас энийг Монгол улсад байгаа трансферс интернет байгууллага салбар болох байгуул байдаг. Энэ байгууллагын төр од гэж үүдэрдэг. А тэр хүн бол одоо манай олон нийтийн зөвлөлийн дарга байсан хүн 11-с 17-онд. Тэгээ тэр хүн бас буруу ташаа мэдээлэл өгсөн байх бай. Гэдэг юм одоо хардлагын утга. Олон нийтийн зүгээс бол Transparency International гэдэг бол олон улсын байгууллага, олон улсын зарчмаар үйл ажиллагаа явуулдаг гэсэн мэдээлэл байдаг шүү дээ. Тэгэхээр та бүхний хувьд бол бас мөн дээр одоо эсрэг байр суурьтай хадлагтай байх гэж харж байна. Эсрэг гэхээсээ илүү яагаад тэр авилгыг таслан зогсоох, авилгыг арилгахтай байдаг байр суурь яг Монгол улс авилгаа арилгах гэхээр нөгөө авилгачтай талгаар зогсож байгаа гэдэг нь анхаарлттай байгаа юм. А дараагийн нэг зүйл одоо Монгол улсад хоомын асуудал байдаг, хөрөнгө оруулалтын мэдээллийн асуудал. Газар бүрэн оруулахын мэдээлэл багт ардын мэдээлдэггүй. Энийг мэдээлэх шаардлагатай бид улсын хурлын хуульчин байгаад хамтарч тавиад өнөөдөр чадахгүй. За улсын хурлын даргын хоом бол одоо 3 тэрбум гарчаад байгаа. Гэтэл энэ юм ямар ч одоо бизнесгүй. Энэ хүний хоомыг шалгаж өгөх гэж шалгахгүй байгаа. За Улаанбаатар хотын төвд 200 саяар газар зарах гэсэн асуудлаар Монгол улсын ерөнхийлөгч намрын коё инкортын хүн гэдэг хүний асуудлыг хүндсэн. Энэгээр одоо эргэн Батсуур гэдэг хүн онд гаргаж яваад улсын ерөнхий прокурорс сая 5 сарын 1-ний өдөр улсын хурлын дарга эргэн хэрэг үүсгэж шалгах хэрэг үүсгэл мэдгийн албан одоо шийдвэр гарсан байна. За манай ардхан бас олон нийтийн зөвлөлийн шаардлага тавьсан. Тэрний үгээр Санжин Баяр гэдэг хүн баригдсан уу? Энэ 461 хэд байгаа юу? Итгэхгүй нэг юм асуулт тавьсан. За энэ хүмүүсийн тавьсан хүсэлтийн дагуу бид нийслэл прокурор төсөлт гаргаад 461-т очиж энэ хүний хоригдсан бүртгэлтэй бол өөрөө танилцсан. Бид одоо энэ хүнийг 461-т хоригдж байна гэж үзэж байгаа. Та бүхэн яг энэ хэвлэлийн хурлынхаа хоёр бас хэдэн баримтыг одоо дэлгэцэн тааруулсан шүү дээ. Тэгэхээр энэ тухайгаар зөв мэдээлэлтийг тодруулахгүй. За бид нэр бас энэ альхтаа цэнц газрын дарга гэдэг үгний бас мартсан байх бий. Яг жинхэнэ аюулчлалс үү. За энэ манай Монгол трансферс мэдээлэлсээс салбар тэр үдэрдэг төрөөд гэдэг хүн нэ. За энэ хоёр хүнийг одоо ялдагдчихад татсан гэж ард хүмүүс харж байгаа. Угаасаа тэг зарлсан гурсаар хэдэн хоёр хүн одоо ялдагдчихад татаагүй. Ажлаа хийгээд цаашид одоо авилга амжилтруулах нь явж байгаа. За энэ 461 төрөөс хэлсэн тийм ээ. За энэ одоо сая бас хэллээ. Ингээ хоомоо юусэн шалгахгүй байгаа. Атагийн хоомоо үзүүлэхгүй байна. За энэ хүн дээр одоо ингээ сая дээр 200 саяар төрөл үүсгэсэн байгаа. За Монгол улсад гэрч хохирчийг хамгаалах ажиллагаас татгалзах жил болгож одоо Монгол улсын ерөнхийлөгчийн зарлаг гарсан сая 451. Гэтэл Монголд гэрч хохирчийг хамгаалах хууль бол батлагдаад 5 жил болж байна. Тэр тийм үндэсний хөтөлбөр батлагдаад 3 жил болж байна. А цагдаа ерөнхий газрын дэргэд гэрч хорчгийг хамгаалах хилтэс байгуулалтад 2 жил болж байгаа юм байна. Гэхдээ энэний үйл ажиллагаа живдрээгүй байна. А цаашид ард хэрэгэд одоо үнэхээр ерхэн зөрчигдөд байгаа энэ хоёр хэсэг 24 цагаар ажилт юм байна. Манай гэрч хорчгийн хилтэсээр энэ хилтэсэн тандаад одоо хамгаалт авчих. Хуучин зөвлөгөө авах, сэтгэл зүйн зөвлөгөө авах юм бол боломжтой байна. За олон нийтийн зөвлөс бид одоо нэрж байгаа юм маш айлхлын шинжтэй болон гомдлоо байгаа. Энэ гомдлоодоор бид цаашид нэгдтэй зай хийж олон түмэнд ямар гомдлоод олон нийтийн зөвлөлийг бас дамжуулж яхаа юм шиг байна. За баярлалаа.
Өдөртөө бид та бүхэнд ойлголттой тэмцэх газар дээр хийсэн хэвлэлийн урлас мэдээлэлтийг дамжууллаа. Олон нийтийн зөвлөлийн зүгээс одоо олон нийтэд ямар мэдээлэл хүргэхийг зорж байгаа тухай тодорхой мэдээлэл бид олон нийтийн зөвлөлийн дараагаас авч шууд хүргэлээ. Мэдээлэлээ сонжирмаа олон цагтлаа дамжууллаа. Өмнөх хэвлэлийн урлаар бас юу асан штэ. Ойлголттой тэмцэх газар шаардлага хүргэлээ. Одоо камер авуулна. Тэрийг за. Тэгэхээр авилгацаа цэмцэх газрын дэрэгт олон нийтийн зөвлөл гэдэг бол яг одоо энэ авилгыг арилгах гэрч хогч нарын төлөөлөл усын газар. Гэтэл манай хөр бол камертайсэн нэг үрэл хамгийн түрүү бидэд мөрдөн өшгөх тагны чагнах ажилд бид нар өөрсдөө өртчихсэн. Тэгэхээр зарилгын дагуу бас бид 3 өдрийн хугацаатай шаардлага тавиад авилгацаа цэмцэх газар манай өрөөс энэ камер бол авсан байна. Энэ авилгацаа цэмцэх газрын даргаыг олон нийтийн сал асуулгаар сонгоно гэсэн юм зүйл хэрэгтэй байгаа. Энэ яг эрхцүү үүдүүнтэй болж байна. Энэ бол санал асуулгаар сонгож байгаа юм биш. Монгол улсын ерөнхийлөгч өөрөө ард түмний иргэнийхээ баталгаа гэдэг утгаараа ерөнхийлөгч дангаараа шийдвэр гаргах нь олон түмнээсээ сонсож тэднийхээ санаа оноог өөрөө шийдэд тусах гэсэн олон түмнээтэй саналаа аваасаа өөрийнх нь одоо иргэнийн асуудал болохоос хуульчлаа санал аваад тэр саналын дагуу гэсэн юм бол биш шүү дээ. А ер нь төрийн шийдвэр гэдэг бол дандаа ард түмний хүсэл зорилт дээр гарах ийм өчтөө учраас энэ бол өөрөө буруу зүйл биш гэж харж байгаа. Баярлалаа. Хорсон талаар та шалтсан гэсэн шүү дээ. Яг та аваа биш дууссан болов уу яасан бол энэ талаар мэдээлэл өгөөсэй. Энэ шалгах юу аах вэ? Би зөвхөн олон төмний хүсэлтээр очиж хаалт тавьсан гэсэн үг. А бид нар бол бичлэн уулзаагүй, угаасаа хүн хөтөж уулзахгүй гэдэг бол хэлсэн юм байна лээ. Тэр уулзах гэдэг шаардлага байхгүй. Зөвхөн үнэхээр 461 гэдэг 20 ангид шинжилгээ явуулдаг чинь анх уулзах үед бүтгэдэг тусаа бүтгэн хэлдэг байдаг. Бид чинь тэгтээ хэлсэн. Хөрөнгө оруулалт тэмцэх газрын дараагаар тэмдэгдвэл ямар ямар ажил маш их ажил байна. Хаанаас нь юу гэж хамгийн түрүүнд авилгалчдтай хатуу тооцоо утгаас хэлсэн. Авилгалыг 1 минут 1 цагийн үнцгсэн нэг яалтаа засан зогсоо ажиллах. Ер нь альва нэг улс орон авилгалд идэгдэхээрээ төрөхгүй болдог. Одоо бид нар яг тийм байх төрсэн. Төрөн альва нэг шийдвэр мөнгөтэй хүмүүсээ мөнгөсөж байгаа шүү дээ. Тэр энийг нэг яалтаа засах хэрэгтэй. Дорч цатын энэ дотоодтой хэрэг биш л дээ. Бич дотоодтой. Энэ дээр одоо Монгол улсын прокуроос хамтарсан ажлыс гаргаад мөнгөсөн энэ хэргийг хаацсан байна. Мэдээлэл хаваа.